Sesim mesela oldu işte. Bir dakika kalan. Yeni takım da var bitmeler. Mongolian YouTube tuşu game PUBG ayda aldık. Gittiğin ol uç küçüğün ha. Сайн бацхан залууса та бүхний дахин харж байгаадаа маш их баяртай байна. Энэ удаагийн бичлэг хэдүүлээ үрд өмнөх хийж байгаа үйлдэл хийх болов. Тэгэхээр хүмүүс надаас асуулт гэлдэв. Түшгэ. Хизээ лекцлээ хийх юм бэ? Ямар нэгэн тоглоом тоглохгүй мө гэж асуултууд ирдэг. Түл өнөөдөр хийдүүлээ. Нэгэн дихи даяар маш их зин болж байгаа. Бараг л 8 настай балчраас 80 настай хөгшин хүртэл тоглож байгаа. Нэгэн тоглоом их тоглох болно. Тэр тоглоом бол мэдээж PUBG гэдэг тоглоом байгаа. PUBG тоглоомын төв нь бараг л гарч байгаагүй. Fortnite-д энэ хэрэгцээр ажилттай явж байгаа. Тоглоомын бизнес дэлхийг тэргүүлж байгаа тоглоомуудын нэг өнөөдөр тоглох болно. Тэгэд би MacBook дээр тоглох гэхлээр үзүүлэх нь яг гоё тултал дарч чадахгүй байх гэж бодож байна. Миний MacBook бол яг бичлэг янзлахад хангалттай ч гэсэн яг тоглоход бол цоо бас тохиромжтой биш юм байна. Яваада яг уу нэгсэн яваа зүйл үгийн гой хүчин үзүүлэлт шаарддаг тоглоомуудыг хамтаа тоож үзэх бол гэхдээ энэ удаа би PUBG-г утсан дээрээ тоглох болно. iPhone 7 Plus дээр гайгүй гэж бодож байна. Би энэ тоглоомыг бол би дараагийн За энэ 10 утгын YouTube-д юу ямар ч тийм учраас тодорхой хэмжээний бяцхан дуршлагтай гэж хэлж болно. Тэгээ хэдүүлээ ямар ч тоглоомын үнэлгээрээ тэгээд хөвчлөлтэй цагийн өнгөрөө гэж утсан юм аа. Ингээд тоглоомоо эхлэхгээе. Баа имхтэй хүн сонгоцсон юм шиг анханасаа. Тэгээд солихгоод сая баг 30 минут ноцтолоо. Тэгээд эхтэн хүн болох гэсэн чи болдгоо. Гэтэ яг уу түшигчээ хайх гэж бодож байна. Шүлж чаддаггүй юм. Тэгээд ямар ч байсан хэдүүлээ. Зарим хүмүүс шүлж ингэж түшиг. Багаараа биш. Ганцаараа явдаг. Юу нэр тоолтэй. Ингээд зүг хатаа ингээд дараа дараагийн маш тахин бичлэгийн дараа түшиг ахтай бол цуг бичлэг юм гэдэгтэй бол. За тэгээд тоглоомын зураглалын хувьд бол айгүй дайжгүй. Үүдэлтэд бол өнгөрсөн батруулсан бас давуу талууд байна л да. Fortnite-аас ямар давуу талтай вэ гэвэл энэ юу болчихо? Fortnite-аас ямар давуу талтай гэвэл арай одоо reality руугаа чиглэсэн. Арай бодит одоо амдралтай ойрхон гэх юм уу? Машин унж болдог, мотоцикл унж болдог гэх мэт хэлсэн. Юм бэлээ. За тэгээд ингээд зурглалын хувьд бол иймэрхүү байна. Тэг автоснаас үсэрдэг юм чинь бол зүгээр ууцнаас яг л бодит амдрал баг бодит амдралыг зүгээр ууцн дээр тоглоход бол нэг хэцүү биш юм бэлээ. Ер нь бол. Гэтэ Xbox, PlayStation дээр яа гэдэг юм хэлэхгүй. Манай би бол Xbox-ийн 100 хүн байдагсан. Ямар ч үснэ зориглог бол Xbox-ын дээр бол би дараа Дараа би сайн биш учраас ямар нэгэн талаар хэлж болж байна. Xbox руу PUBG тоглож байгаа тав хүмүүс тоглож зөндөл байгаа л та. Гэхдээ Xbox-ийг PUBG шиш өөр тоглоом бол тоглох юм. За ихэд тавас хөдөлсөн байна. За энэ тоглоом юу ч мэдгүй хүмүүс тайлбарч хэлэхэд бол за багыг мэдгүй хүн байх бах тоо. Нэг юм арал дээр одоо та нарын харж байгаа энэ арал байна. Энэ арал дээр 100 хүн бууд, 100 хүн бууд хин хамгийн түрүүлж амьд үлдсэн. Тоглоом ялж болох юм аа. Тэгээд одоо хэдүүлээ юугаар харж байгаа? За энэ манай юу? Арлынхаа гол хавцаа бууд илүү ад явцтай юм шиг байгаа. Өтөө өтөө миний цэнгэлжсэн цэнгэлгчийг булааж аваад Тэгэхээр сүнэлж байна шүү дээ. Харин яцгаад. Одоо хөлгийн гараагаа үз. Ойроод. За тоглох юм аа. Өөр нэг шиг байна. Урам гуйх гэж болж байна. Тим үйл хөтүүлээ. Бүгд тоглоом дээр нь хэвшээ. Тэ би яг одоо яг юу хийх вэ? Амхсаа өгтөрнэ. Яа. Бас яг гол нь шүү дээ бас. Шууд алуулчихсан юм байна. За за ямар ч зүйл ингэж Бута надад амжилт хүсээрээ. Тэгээд би өөрсөө Пейсмейстер интерфейсээр 100 fashion дээр юм болоод өөрөө тоноглоод хажууд мага. Яг Утга YouTube бол солирал. Утга YouTube битүүр бол яг зэрэг бол YouTube-ээр YouTube page бол эхэлсэн. Гэтэл утга эрдэм бол яг эхэлснээсээ хойш бол нэгч бичлэг бол тавиагүй явж байгаа. Одоо л бичлэгээ хийж байгаа. Эхний бичлэгээ би харин нэг. За.
Бид хоёр бол юу манай Утга YouTube би харин Big Dog Батка. За харин бид хоёрын нэг сард хэн их лайк юу хэн их их лайк subscribe авахаа үзэж байгаа та. Тийм болохоор та бүхэн над дээр subscribe юулаа тавираа гэж хүсэж байна. Яад энэ тогтох ёсоо миний хийсэн тоглоом бол ихтэй. Тэгэхээр өнөөдөр энэ дөрвөн байш байна. Наадс энэ дөрвөн байш дээр буугаад байгаа. Хоёр үеийн байга олсон. Чихэд ёо нэг хий ёо доо хамтдаа ёо доо шалгах. Батохтох гэж Эрдэнэ Орхон аймгийн Эрдэнэ хотын 4 дугаар сургуулийн Сургуул сургуул 7 дугаар ингээд сурах хэрэгтэй. Батохтох гэсэн үг. Гэс болохгүй бол. Интер буу байх. Миний нэрийг бол манай нэгэд ер нь Батка гэж дуудаг. Миний нэрийг бол таа шүү. Аз хоёр гэдэг болохоор бүхэл юм байв. Орхон аймгийн Баян өндөр сумын бүхэл юм байв. Баян өндөр сумын 5 дугаар сургуулийн 7 байнг гэж байна уу? Намайг нэгэд маа нүгэн азаа гэж дуудаг. Би энэ дээрээ Батка гэж тэмдэглэсэн байгаа. Сум байна. Тэгэхээр тоосноо арцаа гэдэг чинь манай сургуулийн 7 дугаар ангийн ятгах тэр манай ангийн манай найз. Тэгээд энэ тоглоом дээр болохоор яг сонсох юм юу вэ? Аа юу ч хэлж санагдсан. Тэр дэм гэдэг. Найз хонго ганц би. Оо. Юу вэ? Таран бид бүхэн бид бол таран Керемиксим яч. Тэ тоглолт нь мэдээч. Үзэн гэхдээ би бас Керемикс 42-ын тавжид бол би бол. Керемикс гэж бол би хэлнэ. Энэ бичлэг дуусахад бол одоохондоо 13 минут одоо байна. Энэ удаа би та бүхэндээ нэг маш удаан 30 минутын бичлэгийг бол хийхэр бол тулсан байгаа. За хүн зүсгэжтэй. Тааш нүргүй үгүй үстэй. Тара дараагийн бичлэгээр би өөрийгөө ямархуу цаатай ямархуу сагс тоглох хүмүүс шалдаг ямархуу булчинтай. Юу одоохондоо бол дүнгийн 12-ын настай хөтөвчин. Харин манай тогтох эртэг маань 13 настай. Би 6 дугаар ингийн харин энэ бол 7 дугаар ингийн. Чаар үзэгтэй бид нэр бол одоо чаар харсан шүү. Тиме хүлрүүн буудаж болж байна. Намайг сонсоогүй байсан сая тий. Энд байгаа гэж мэдээгүй байсан тий. За өөр. Намайг сапорт хиймчихв. За зөрөг орсон шүү цаачаа. Одоо зөрөг орсон тэгэл уусан. Өөр хаана нэ? Одоо ч би хаашаа явах вэ? Энэ улаан цэг рүү явах ёстой юм шиг байна тий. Дараа дараагийн мэдээлэл бас мэддэг хүмүүс нь коммент хийх та. YouTube төшиг болон зааж өгөөрэй. Болон Grimix-ийн мэдээлэлүүдийг бол үзэн. За ингээд түүний хэлэлцлээ. Түүний машин унаад. За ингээд яаж яаж хийх вэ? Таарах байх үүтэй тий. Чиний дугаарыг авч байгаа бол миний байж болох юм болов. Надад бол Grimix юм бол дугаар байгаа. Та бүхэндээ бол хэлж болохгүй бах. Тэр юу вэ? Хүн уу? Тэгээ цаач уу? Цаач. Харин Grimix дугаар хэрнээ та бүхэн өөрчлөгдсөн гэж бодъё.
Ер нь надад аваа дугаар нь бол 95036467 гэсэн юм. Дугаар байгаа. Та бүхэн хэрвээ залгамаар байвал энэ дугаараар зоогоорой. 95036467. Миний дугаар бол харин 95 3534 53. 95 34 53. Шинэ дугаар бол сайн мэдхгүй байна. Тэгээ. Хүмүүс хайцсан бэ? Цүнхтэй тоон цөөрөх юм. Аа, тэр юу руу явна? Онгоцоос билик тарт, билик тавьсан. Трафик билик хийсэн. Ийч юм ба. Хаца таа. Тэсэ туруч авчих уу? Сэтгэл зэрнэ. Хийсэн аа, тийм ээ. Би бол спорт юм бол сакс. Сакс. Волейбол хоёрын бол фэн. Юу н хичээлээсээ тараад юу н ихнихтэй сакс волейбол хоёр тоглодог. Гэхдээ миний яг тоглодог спорт бол хамгийн их цагийг өнгөрөөд спорт бол би бол турник хичээлдэг. Турникээр бол би цангийн мэдэх бол зүйлсийг бол чадна. 6 дарын мэг дарын суух сонсын. Танаас вэ? Аа, бэж. Танаас вэ сая? Миний газрын зургийг харалтаа. Өчиг ирж байна шүү дээ. Яа харахгүй. Би яагаад зочод байгаа болоо? Чиг. За хэрэг хийсэн хүн зочд юм аа. Ямар ч юм хийсэн бай. Хэрэг хийсэн хүн ч зочд юм аа. Миний тактик бол ер нь энэ л юм байна. Утж байгаа л чимээ гаргаж байгаа л утж байгаа л. Тэ. Шал Монгол эсвэл чиг. Ахманасна. Түвчин түвчин гэж өгдөг. Аим шин тоглоом зөндө тоглодог гэж өгдөг. Чимээ PUBG-ийн нэг ходноо сайж байна. Энэ бичлээс одоо нэг 7 минут төгтөв байна уу та. За бид нар бол одоо юу бичлээсээ бол 12 минут 50 секунд болж байна. Тэгээ юм би энэ бичлэгийг хийгээд За яг яасан ярих юм бол одоо яа хийх хэрэгтэй л байна. За хийх хэрэгтэй л байна.